За бид яг одоо гүйцэтгэх засаглалын тэргүүний тухай ярьж байгаа. Тийм учраас яг энэ мөчид бас Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалын 1-1-ийн 4-ийг Монголын ерхий сайдаар нэр дэвшигчид хэлж бас протоколд үлдээхийг хүсэж байна. Хүний эрх хэрэгчлөө, хууль дээдлэх зарчим, парламентын засаглалд суурилсан, нийгмийн доктортой байдлыг хангасан, ардчсан төрийн тогтолцоо нь үндэсний аюулгүй байдлыг хангах баталгаа мөн гэж. Тэр энэ одоо үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалын энэ зүйл залт бас энэ засгийн газрын бүр хатуу чиг баримтлал болж яваасаа гэж бодож байгаа. Яг л хэр сүүлийн үед бид нар маш их түлшэрж талцдаг болсон. Тухайлбал одоо арчлалд дайсгэн чанддаг болсон. Тэр арчил гэдэг бол аль нэгэн намын өмчх хэсвэлүүдээр нийгмийн хөгжил дэвшил, аюулгүй байдал энэ бүх зүйлийн баталгаа гэдгээ одоо бүгд нэр намчрахалгүй бас хүлэмжшрэх цаг болсон. Тэгээ ерөнхий сайдад 3 зүйлийг хэлмээр байгаа. 1. Та үйл ажиллагаанда бүхэл талаар популизмаас ангид байх, бодлого руу чиглэсэн байхтал дээр засгийн газараа манлайлан ажиллаарай. Энэ бол Монгол Улсын засгийн газрын бас чухал зарчим байх ёстой аа. 2. Form of Small States гэж байгуулах сүүлийн 42 жилийн судалгаагаар 10 саяас доош хүн амтай орнууд маш хурдтайгаар хөгжиход 3 зүйлийн одоо бодлого хэрэгтэй. 1. Босрлын салбар гэж ярьдаг. Босрлын салбарыг салбар гэж бодохоос илүүтэйгээр нийгмийн хөгжлийн суурь ойлголт гэж ойлгомоор байна. Эцэг хийхэн баян ядуу хөдөө хотод амьдарч байгаагаас хамаарч хүүхдүүд чанартай чанаргүй ижил гарааны биш нөхцөлөөс эхэлж байгаа. Эндээс шударга бус байдал эхэлж байгаа. Өнөөдөр цэцэрлэгийн хүүхэд 2475 төгрөгөөр өдрийн хоолоо идчихэж байгаа. Гэхдээ Монголд менежмент хэвэл мөнгө байж болно. Тийм учраас босрлын салбарыг суурь салбар гэж бодож энэ тал дээр хөрөнгө оруулалтыг тултлан хийж явах нь ирээдүйн хөгжилд маш чухлаа гэж үзмээр байна. Хоёрдугаар бизнесийн таатай орчин. За түрүүн нэг төвшин гишүүн хэлсэн учраас давтгаа байли. Гуравдугаар шударга байсан. Хууль зүй дотоод хэргийн яам гэж ярьдаг. Бид нар англи хэл дээр орчуулахдаа justice гэд нэр ашигладаг. Монгол хэл дээр орчуулахдаа хууль зүй яам гэж хэлдэг. Тэгээ энэ хууль хүчний байгуулга нь өөрөө хүний эрхийг хамгаалах гэхээс илүүтэйгээр бас тодорхой хэмжээнд өөрсдөө хүний эрхийг зөрчих субъект болчоод байдаг. Тийм учраас энэ засгийн газар хууль зүй яамыг олон улсын жишгийн дагуу шударга ёсны яам гэж нэрлэчээ гэж хүсэж байгаа. Ингээд хандлагаа өөрчилж олон улсын жишг рүү хандаж шударга ёс гэдэг энэ зүйлийн төлөө бид нар явах ёстой. Өнөөдөр энэ зүйлийг олон удаа хэлсээр байгаад үн цэнгүү болцсон юм шиг хүмүүс бүр сонсоод ууралдаг болсон байна. Гэхдээ энэ бол Монголын ирээдүйн үнэт зүйл учраас арчил эрх чөлөө шударга ёсыг баталгаажуулах хэм хэмжээ учраас энэ засгийн газар том утгаараа энэ шударга ёсны төлөө тэмцлээ. Шударга ёсны одоо яам гэж хууль зүй дотоод хэргийн яамыг одоо тэгж нэрлэмээр байна. Энэ бол олон улсын жишг рүүгээ явсаглах юм. За ингээд ер нь энэ засгийн газар хэнийгч гим буруутан шүүхээр нотлогдоогүй байхад гимт хэрэгтэн мэтээр зарладаг байдлыг тассан зогсоосноос хүний эрх хэрэг чөлөөг хамгаалснаас энэ засгийн газрын одоо үйл ажиллагаа эхэлнэ гэж бодож байна. Төгсгөлд нь хэлэхэд бид гүйцэтгэх засаглалын тэргүүний асуудлыг ярьж байна. 126 парламентын гишүүдийн 60 хэдэн танхим сууж байна. Ер нь энэ парламентын гишүүд эхнээсээ хариуцлагатай ханддаг баймаар байна. Бицгад гарч болно. Гэхдээ энэ коридор дотор ингээд хоорондоо халаасандаа гараа ичээд ингээд яриад байдаг. Ер нь бол ард түмний эрх ашиг хамгаална гэж төлөвлөн гэж элчмэн гэж хэдхэн хоногийн өмнө тангар өргөсөн хүмүүс энэ гүйцэтгэх засаглалын асуудал дээр шигсэн бүх асуудал дээр хариуцлагатай баймаар байна гэж хэлмээр байна. За ингээд Монгол Улсын ерхий сайд цаашдаа мэдээж асуудлууд дээр олон төрлийн уулзвар зөрчил зөндөө юм гарна. Энэ дээр яг энэ үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал дээр байгаа 1-1-ийн 4 гэдэг зарчмыг одоо баримтлаж ажиллахыг хичээнгүйлэн хүсэв.